NEWS мэдээллийн хөтөлбөрийн бас гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Багш нарын баярын урал боллоо. Халдварт болон халдварт тус өвчний эртэлрүүлэг баг 93 үйлчлэгэнд 4000 гаруй иргэн хамрагдсан байна. Төрийн албаны ерөнхий шалгалтын бүртгэл эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Увс аймгийн боловсролын салбарын өнөөдөр Дэлхийн багш нарын 25 дахь Монголын багш нарын 53 дахь өдрийн баярын арга хэмжээг тэмдэглэн өнгөрүүлж байна. Сүүлийн 3 жил Увс аймгийн боловсролын салбар томоохон амжилт гаргасан. Увс аймгийн 2 дугаар цогцлбор сургууль улсын тэргүүний сургуулиар Улаан сумын 5 дугаар цэцэрлэг улсын тэргүүний цэцэрлэгээр мөн боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамнаас гаргадаг чанарын үнэлгээгээр Увс аймгийн боловсролын салбар улсдаа тэргүүн байрыг эзэлжээ. Увс аймгийн боловсролын салбарын өнөөдөр Дэлхийн багш нарын 25 дахь Монголын багш нарын 53 дахь өдрийн баярын арга хэмжээг тэмдэглэн өнгөрүүлж байна. Баярын хурлыг боловсрол соёл урлагийн газрын дарга Дашним нээсэн бөгөөд хурлын үйл ажиллагаанд Увс аймгийн засаг дарга Бат сайхан иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат, нийгмийн бодлогын хэлтсийн дарга Амраа болон Улаан сумын удирдлагууд Ахмад багш нарын төлөөлөл мөн аймгийн боловсролын салбарын мэрэгжилтэнд багш нар оролцлоо. 2019-с 2020 оны хичээлийн жилд Увс аймгийн ерөнхий боловсролын 30 сургуульд 17902 хүүхэд суралцж 1665 багш ажилтан ажиллаж байна. Мөн сургуулийн өмнөх боловсролын 34 цэцэрлэгт 7462 хүүхэд хүмүүжиж 598 багш ажиллагсад боловсролын үйлчлэгээ үзүүлж байна. Увс аймгийн боловсролын салбар сүүлийн 3 жилд чамгүй амжилт гаргасан. Тухайлбал боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамны сайдын 2018 оны 9-р сарын 26-ны А595 дугаар тушаалаар Увс аймгийн 2 дугаар цогцлбор сургууль улсын тэргүүний сургуулиар боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамны сайдын 2019 оны 5 дугаар сарын 31-ний өдрийн А355 дугаар тушаалаар Увс аймгийн Улаан сумын 5 дугаар цэцэрлэг улсын тэргүүний цэцэрлэгээр шалгарсан юм. Мөн боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамнаас гаргадаг чанарын үнэлгээгээр Увс аймгийн боловсролын салбар улсдаа тэргүүн байрыг эзэлжээ. Дэлхийн багш нарын 25 дахь өдөр Монголын багш нарын 50 дахь өдрийг тохиолдуулаад Улс аймгийнхаа нийт багш нар мөнгөмжид та бүхэнд баярын мэндийг хүргэж аз жаргал ирүүлэн хамгийн сайн сайхныг хүсэн яриа. Энэ 2018-аас 19 оны хичээлийн жилд энэ сүүлийн 3 жил маань Увс аймгийн боловсрол соёлын салбар чамгүй их амжилтаар дүүрэн махалтайгаар энэ баяраа тэмдэглэж байгаа. Монголын багш нарын 53 дахь өдрийн өмнөх Увс аймгийн сургууль цэцэрлэгүүд зохион байгуулагч боловсролын яамны чанарын үнэлгээгээр улс тэргүүн байрыг эзэлсэн ийм сайхан удаа бас баяр тэмээгээр баяраа өгч байна. Мөн өнөөдөр боловсрол соёл шинжилгээ спортын яамдаар зохион байгуулагдаж байгаа Монголын багш нарын их хурал дээр баяр дээр Увс аймгийн 5 дугаар цэцэрлэг улсын тэргүүний цэцэрлэг хэмээн эрхэм сайхан гавья та ийм шагналаа хүлээн авч байна. Ийм удаа сайхан амжилтуудаар багш нарын баяраа өгтөж байна. Энэ сайхан баярын өдрөөр Увс аймгийнхаа сургууль цэцэрлэг соёлын төвд ажилладаг мянган багийн багш нартай багш нарын баярын мэндийг хүргэж аз жаргал ирүүлэн хамгийн сайн сайхныг хүсэн яриа. Би боловсролын салбарт 23 дахь жилдээ ажиллаж байна. 19 жил багийн багшаар 4 жил 2 дугаар сургуулийн сургуулийн менежерээр ажиллаж байна. Монголын нийт багш нартаа тэр дундаа Увс аймгийн боловсролын салбарт одоо хичээн зүтгэж байгаа мэрэгжил нэгт багш нартаа тэр дундаа улсын тэргүүний 2 дугаар цогцлбор сургуулийн хамт олондоо улсын тэргүүний сургуулийн 1 дугаар цогцлбор сургуулийн хамт олондоо Зүүн сумын ахлах сургуулийн хамт олондоо Монголын багш нарын 53 дахь өдөр Дэлхийн багш нарын 25 дахь өдрийн галтан цогтой халуун мэндийг өөд өргөн барья. Аймгийн боловсролын салбар сүүлийн 3 жилдээ томоохон амжилт гаргахын зэрэгцээ багш нарыг чадварчлаг суралцагчдын суралцах хөгжих таатай орчин бүрдүүлэх сургуулийн өмнөх боловсролын хөрөлцөө хангамжийг сайжруулах чиглэлээр нэлээд анхаарч ажиллаж байна. Хурлын үеэр боловсролын салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан багш ажилчдыг Монгол Улсын засгийн газрын шагнал, боловсролын тэргүүний шагнал, соёлын тэргүүний ажилтан, аймгийн хүндэт тэмдэг зэрэг шагналаар шагнаж урамшууллаа. Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх манай Увс үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан халдварт болон халдварт тус өвчний эртэлрүүлэг баг 93 үзлэг 9-р сарын 28-наас эхлэн Улаан сумын 12 багийн хэмжээнд анхудаа зохион байгуулагдаж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар 4000 гаруй иргэн халдварт болон халдварт тус өвчний шинжилгээнд хамрагджээ.
Аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх манай улсын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан халдварт болон халдварт тус өвчний эрт дэлгэрүүлэг баг 93 үзлэг 9-р сарын 28-наас эхлэн улаан умсмын 12 багийн хэмжээнд анхудаа зохион байгуулагдж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар 4000 гаруй иргэн халдварт болон халдварт тус өвчний шинжилгээнд хамрагдсан байна. Баг 93 үзлэгийг аймгийн нэгдсэн эмнэлэг, эрүүл мэндийн газар, улаан умсмын засаг даргын тамгын газар, өрхийн эрүүл мэндийн төв, сургуулийн цэцэрлэгийн эмч, нийгмийн ажилтны зэрэг 40 гаруй эмч мэрэгжилтнээс бүрдсэн баг ажиллаж байна. Үзэлгээр эхо лаборатори эрентгийн шүд чих хамар хоолой зэрэг 17 үзлэгийг өнтөлбөргүй хийж байгаа юм. 9-р сарын 28-наас эхлэн зохион байгуулагдсан үзлэгэнд 40-оос дээш насны иргэдийн хамрагдaltaй сайн байгааг эмч мэрэгжилт нь хэлж байна. 2016-аас 2020 онд аймгийн засаг даргын манай улс хөтөлбөрт багтсан халдварт бус өвчний эрт дэлгэрүүлэг баг 93 арга хэмжээг улаан сумын хэмжээнд 9 сарын 28-наас 10 сарын 9-ний хооронд 12 багийн хэмжээнд анх удаа зохион байгуулалт нь ажиллаж байна. За энэ жилийн баг 93 арга хэмжээ маань ерөнхийдөө сургууль цэцэрлэгийн эмчнэр, эрүүл мэндийн газар, нэгдсэн эмнэлэг, өрхийн эрүүл мэндийн төв гэсэн 40 хүний бүрэлдэхүүнтэй багууд маань 12 баг дээр яваад ажиллаж байна. За баг 93 арга хэмжээнд маань ерөнхийдөө хүмүүс бол нэлээд сайн хамрагдж байгаа. Гэхдээ 40-оос дээш насных нь илүү төлхөө хамрагдaltaй байна. Залуу идэрчүүл бол ерөнхийдөө хамрагдалт нь сул байгаа. За тэгээд нийт 28-наас хойш өнөөдрийг хүртэл шинжилгээнд хамрагдсан нийт хүмүүсийн хэм бол лабораторийн шинжилгээнд нийт 1380 хүн хамрагдсан байна. Эрентгийн шинжилгээнд 1311, эход 1126. Тэгээд давхарцсан цоогоор 4000 орчим хүн маань энэ баг 93 буюу халдварт бус өвчний эрт дэлгэрүүлэг үзлэг онцлогоонд хамрагдаад явж байна. За энэ баг 93-ийн арга хэмжээнд маань ихвчлэн хүмүүсийн насныхан бүлгээр авч үзэх юм бол 40-оос дээш насныхан маань айгүй идэвхтэй айгүй сайн хамрагдаж байна. За тэгээд 15-аас дээш 39 насны хүмүүсийн маань хамрагдалтын түвш нь маш муу байна. Ийм учраас залуучуудаа хандаад хэлэхэд ийм эмчийн үзлэг онцлогоо бүрэн цогц шинжилгээ маань ингээд баг дээр нь өөрсдийнхээ эрүүл мэндэд анхаарад ирээд үзүүлээд онцлуулад энэ компанид ажил маань итгэх санаачлагтай хамрагдаач гэж та бүхнээс уриалж байна. 9-р сарын 28-наас эхэлсэн халдварт болон халдварт бус өвчний эрт дэлгэрүүлэг шинжилгээний лабораторийн шинжилгээнд 1380 нэргэн, эрентгээний шинжилгээнд 1311 нэргэн, эход 1126 нэргэн буюу давхурдсан тоогоор 4000 гаруй иргэн хамрагдсан байна. 40-оос доош насныхны буюу залуусын хамрагдaltaй сул байгаа бөгөөд залуус өөрийнхөө эрүүл мэндийн төлөө анхаарал тавьж баг 93 үзлэгэнд идэвхтэй хамрагдах нь чухал гэдгийг эмч мэрэгжилт нь хэлж байлаа. Хөлс хөт аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд Саулын Баянгар аймагт ажиллаж үйлчлэлийн бэлтгэл хангах ажлын хэсгийг хуралдуулсан явцын талаар мэдээллийг сонсож үүрэг чиглэл өглөө. Баянгар аймгийн засаг дарга Батжаргал үйлчлэлийн бэлтгэл ажил тулгамдж буй асуудлын талаар дэлгэрэнгүй мэдээлэл өглөө. Тэрээр орон нутгийн үйлчлэлийн бэлтгэл малын гарал үүслийг мөрдөн өшгөх тогтолцоо үлийн цагаан огтны тархалт усан хангамж цэвэрлэх байгууламжийн хүрэлцээ хангалтгүй болж утаа агаарын бохирдол нэмэгдсэн эрчим хүчний чадлын дутагдал үүссэн талаар танилцуулсан юм. Энэхүү хуралдааны үеэр орон нутгийн төсвөөс 115 сая төгрөг зарцуулж малын гарал үүслийг мөрдөн өшгөх тогтолцоог хэрэгжүүлэхээр шийдвэрлэжээ. Галт зэвсгийн тухай хууль зүйн дотоод хэргийн сайдын 2015 оны А220 дугаар тушаалаар батлагдсан галт зэвсгийн тооллого явуулах журамд заасны дагуу иргэн хуулийн этгээд өмчлөлт байгаа галт зэвсгийн тооллогыг 2019 оны 9-р сарын 20-ны өдрөөс эхлэн 11-р сарын 20-ны өдрийг хүртэлх хугацаанд галт зэвсгийг бүртгэх гэрчлэгээжүүлэх ажил үргэлжлэж байна. Иймд иргэд олон нийтэд та бүхэн галт зэвсгийн тооллогод идэвхтэй хамрагдаж эзэмшил өмчлөлт байгаа галт зэвсэгтэй адилгах хэрэгслээ харьяа нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагад заасан хугацаанд нь бүртгүүлж хуулиар олгогдсон үүргээ биелүүлэхийг уриалж байна. Өмнөх 3 жилийн тооллогын дүнг Монгол Улсын хэмжээнд авч үзвэл 2016 онд нийт галт зэвсэг эзэмшигчдийн 70.6%, 2017 онд 78.1%, 2018 онд 94.7%-тай дүгнэгдэж жилээс жилд өссөн үзүүлэлттэй байгаа нь иргэн таны үүрэг оролцоо чухал гэдгийг харуулж байна. Хэрв заагдсан хугацаанд галт зэвсгээ бүртгэлд хамруулаагүй тохиолдолд зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлага тооцохыг анхаарна.
Дэлхийн багш нарын 25, Монголын багш нарын 53 дахь өдөр тохиож байгаа үеийн Монгол Улсын боловсролын салбарт нийт 47.4 мянган багш сургууль хүмүүжүүлэгч ажиллаж байгаагийн 40.1 мянган нь улсын сургуульд багшлаж байна. Тодорхойлбол сургуулийн өмнөх боловсрол 7.8%, ерөнхий боловсролын сургуульд 30.4%, мэрэгжил сургууль үйлдвэрлэлийн төвд 2.5%, ихтэй сургуульд 6.7 мянган багш ажиллаж байгаа юм. Сургуулийн өмнөх боловсролын багш хамгийн их ачаалттай буюу нэг багшид ногдох хүүхдийн тоо 31 байна. Харин ерөнхий боловсролын сургуульд 2018 оны байдлаар 30.4 мянган багш ажиллаж байгаа бөгөөд тэдний 82%-ийг эмэгтэйчүүд эзэлдэг. Ерөнхий боловсролын сургуулийн нийт багш нарын 14% нь магистр, доктор, 13.1 мянган нь мэрэгжлийн зэрэгтэй. Ерөнхий боловсролын сургуулийн нэг багшид 20 хүүхэд ногддог. Бол бага бүлгийн багшид 31 хүүхэд оногдож байна. Улсын нэгдсэн төсвийн нийт зардалд боловсролын салбар 15% эзэлдэг. Боловсролын салбарын дундаж цалин нь 2018 онд 760.2 мянган төгрөг байсан юм а. Хүн амынхаа хүнсний нийт хэрэглээний 50%-ийг импортоор оруулж ирдэг улс орныг хүнсний аюулгүй байдлын хувьд эрсдэлтэй гэж үздэг байна. Гэтэл манай улс хүнсний бүтээгдэхүүнийхээ 40-50, жимсхний 90 орчим хувийг урд хөршөөс импортлж байгаа. Хүнс тэжээлийн хувьд Хятадын хараат бусныг харуулж байгаа юм. Хамгийн харамсалтай нь сүүлийн жилүүдэд стандартын шаардлага хангахгүй хаяг шошгын зөрчилтэй чанаргүй хүнсний бүтээгдэхүүн ихээр орж ирж байгаа. Түүгээр чи зогсохгүй хамгийн аюулгүй эрүүл хүнс гэгдэг Монгол малын мах хүртэл хятадуудын гараар дамжиж эрүүл аюулгүй байдлаа алдна иргэдийн гар дээр хөрч байгаа нь харамсалтай жишээ олон байна. Тухайлбал өнгөрсөн хавар хятадууд их хэмжээний өгсөн малын махыг өнгөрүүлэн монголчуудад зарж борлуулж байсныг илрүүлсэн байдаг. Юунаас ч хойш хятадуудтай холбоотой энэ төрлийн зөрчлүүд маш ихээр гарах болжээ. Цагдаагийн байгууллага нь 2019 оны эхний 9 сарын байдлаар 449.299 дуудлага мэдээлэл хүлээн авч хуульд заасан журмын дагуу шалгаж шийдвэрлэжээ. Энэ нь сард 49.922, хоногт 139 дуудлага мэдээлэл цагдаагийн байгууллага ирсэн гэсэн үг юм. Энэ хугацаанд улсын хэмжээнд 26.314 гэмт хэрэг бүртгэгдсэн бөгөөд 17.564 буюу 66.7% нь Улаанбаатар хотод, 8.692 буюу 33.1% нь орон нутагт гэмт хэргийн гаралтыг өмнөх оны мөн үетэй харьцуулбал нийт гэмт хэрэг 2236 буюу 7.8%-аар Улаанбаатар хотод бүртгэгдсэн гэмт хэрэг 2961 буюу 14.4%-аар тус тусаа буурс үзүүлэлт гарсан байна. Бүртгэгдсэн гэмт хэргийг эрүүгийн хуулийн бүлгээр нь авч үзвэл өмчлөг эрхийн эсрэг гэмт хэрэг буюу хулгайлах дээрэмдэх гэмт хэрэг 15818, хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 6323 бүртгэгдсэн бөгөөд өмнөх оны мөн үеийнхээс өмчлөг эрхийн эсрэг гэмт хэрэг 11.6%-аар, хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 12.8%-аар тус тусаа буурсан байна. Дээрх хоёр бүлгийн гэмт хэрэг нь нийт гэмт хэргийн 84.6%-ийг эзлэж байна. Энэ хугацаанд бүртгэгдсэн гэмт хэргийн 11.9% нь согтуугаар 3% нь гэр бүлийн хүчирхийллийн улмаас, 2.7% нь хүүхэд оролцож үлдсэн бол 74.4% нь ажлын өдрүүдэд, 30.2% нь шөнийн цагаар, 31.2% нь гэр орон сууцанд, 19.3% нь гудамж талбайд үлдэгджээ. Гэмт хэргийн улмаас 1327 хүүхэд хохирсон бол 906 хүүхэд гэмт хэрэгт хологдсон байна. Гэмт хэргийн илрүүлэлт улсын хэмжээнд 35.4 байгаа нь өмнөх оны мөн үеийнхээс 6.4% өссөн байна. Энэ хугацаанд 25,555 иргэн гэмт хэргийн улмаас хохирсноос 823 хүн нас барж 6615 хүн гэмтсэн бөгөөд өмнөх оны мөн үетэй харьцуулбал нас барсан хүн 95 буюу 13%-аар өсөж гэмтсэн хүн 141 буюу 2.1%-аар буурс үзүүлэлттэй байгаа юм. Гэмт хэргийн улмаас иргэн хуулийн этгээдэд 225,178.1 сая төгрөгийн хохирол учирснаас 32,326.3 сая төгрөг буюу 14.4%-ийг нөхөн төлөвлөж 5,7.8 сая төгрөгийн хөрөнгийг бүтэмжилсэн байна. Сая 517,506 зөрчил шалгасан нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 314,145 буюу 26.1%-аар, сая 511,000 буюу зөрчлийг сая 511,000 зөрчлийг шийдвэрлсэн нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 316,826 буюу 26.5%-аар тус тус өсөж нийт зөрчлийн 92.7% нь замын хөдөлгөөний аюулгүй байдлын үйл тогтоомжид зөрчил эзлэж байна. Мөн энэ хугацаанд 78,316 хүн эрүүжүүлэгдсэн нь өмнөх оны мөн үеэс 16,908 буюу 27.5%-аар өсөж эрүүжүүлэгдсэн нь
Хүний 56,092 буюу 71.6% нь Улаанбаатар хотод, 22,224 буюу 28.4% нь орон нутагт эрүүлжүүлэгдсэн байна. Дараагийн мэдээ. 2019 оны 1-р сарын 1-ээс Монгол Улсын төрийн албаны тухай хууль шинжилгээн хэрэгжиж эхэлсэн бөгөөд хуулийг хэрэгжсэнтэй холбоотой 47 шин журам дагаж өөрчлөгдөн мөрдөгдөж байна. Энэ жил төрийн албаны шалгалтанд орох иргэдийг онлайнаар 10-р сарын 1-ээс 10-р сарын 30-ны хооронд бүртгэж байна. Онлайнаар бүртгүүлэх боломжгүй иргэд үйлчилгээний нэгдсэн төв дээр өөрийн биеэр очиж бүртгүүлэх боломжтой юм а. 2019 оны 1-р сарын 1-ээс Монгол Улсын төрийн албаны тухай хууль шинжилгээн хэрэгжиж эхэлсэн бөгөөд хуулийг хэрэгжсэнтэй холбоотой 47 шин журам дагаж өөрчлөгдөн мөрдөгдөж байна. Төрийн албаны шалгалтыг ерөнхий болон тусгай буюу албан тушаалны шалгалт гэсэн хоёр төрлөөр зохион байгуулах юм. Шин журам батлагдсанаас хойш төрийн албаны шалгалтыг 11-р сарын 11-ээс зохион байгуулахаар болсонтой холбогдуулна. 10-р сарын 1-ээс 30-ны хооронд төрийн албаны шалгалт өгөх иргэдийг бүртгэж эхэллээ. Иргэд төрийн албаны шалгалтанд бүртгүүлэхдээ онлайнаар бүртгүүлэх боломжтой. Шалгалтанд орохыг хүссэн иргэн бүртгэл хийлгэхдээ боловсролын бичиг баримт, иргэний үнэмлэх, цэргийн алба хаасан цэргийн өргөтнийхээ үнэмлэх, хөгжлийн бэрхшээлтэй бол түүнийг нотолсон бичиг баримтаа сканердж оруулаад бүртгэлээ хийлгэх боломжтой юм а. За 2019 оны 1 сарын 1-ээс Монгол Улсын төрийн албаны тухай хууль одоо шинжлэх хууль хэрэгжиж эхэлж байгаа. За хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбоотой одоо нийт 47 шинэ журам одоо бас дагаж өөрчлөгдөж хэрэгжиж эхлээд байна. Тэгээд энэтэй холбоотой одоо төрийн албаны шалгалтын одоо журамд маань бас өөрчлөлт орсон. Төрийн албаны шалгалт маань ерөнхий шалгалт, тусгай буюу албан тушаалын шалгалт гэсэн ийм хоёр төрөлтэй болсон байгаа. Тэгээд он гарснаас хойш ерөөсөө бол шалгалт зарлагдаагүй. Одоо журам шалгалтын агуулга нь өөрчлөгдөд ингээд сая төрийн албаны шалгалт маань одоо ингээд зарлагдж байна. За төрийн албаны ерөнхий шалгалтын бүртгэлийг 10-р сарын 1-ээс 30-ны өдрийн хооронд одоо ингэж 30 хоногийн хугацаатай одоо ингэж цахим бүртгэлийг хийж байгаа. За ингээд бүртгүүлэхдээ иргэд маань одоо онлайнаар орж ингэж бүртгүүлэх байгаа. Тухайн одоо шалгалтанд орохыг хүссэн иргэн маань өөрөө онлайнаар одоо орж ингээд бүх одоо бүртгэлийг хийлгэнэ. За ингэж бүртгэл хийхдээ одоо тухайн иргэн маань боловсролын бичиг баримт, иргэний үнэмлэх, за тэгээ цэргийн алба хаасан одоо цэргийн өргөтнийхээ үнэмлэхний хуулбарыг хэрвээ хөгжлийн бэрхшээлтэй бол тэрийг нотолсон одоо баримт бичгтайгаа бичгээ одоо тэгж сканердж оруулаад бүртгэлээ хийлгэх байгаа. За төрийн албаны ерөнхий шалгалтыг ямар хүн одоо өгч болох вэ гэхээр Монгол Улсын иргэн байх ёстой, сэтгцэн өвчин нэмэггүй байх ёстой, дээд боловсралтай байх ёстой, ял шийтгэлгүй байх ёстой. Хэрвээ эрэгтэй одоо 95 оноос хойш төрсэн эрэгтэй хүн бол цэргийн алба хаасан байх ёстой гэсэн ийм ерөнхий шаардлагыг хангаж байгаа. Одоо хийм байсан ч одоо мэргэжлийн одоо тусгай шаардлага тавигдахгүйгээр энэ ерөнхий шалгалтанд орно. За ерөнхий шалгалтанд ороод тэнцсэн тохиолдолд нөөцөнд бүртгэгдэнэ. Ингэж нөөцөнд бүртгэгдсэний дараа тухайн албан тушаалын одоо тусгай шалгалтанд одоо орох эрх нь үүсэж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ одоо ерөнхий шалгалтанд ямар нэгэн одоо тэр мэргэжлийн эдийн засагч багш энэ төр гэсэн ерөөсөө бол тийм мэргэжлийн одоо шаардлага тавигдахгүйгээр одоо ерөнхий шалгалтаа сая дээр миний хэлсэнчлэн шаардлагыг хангаж байгаа хэм болгонд өгөх хэрэгтэй. За ерөнхий шалгалтыг одоо бүртгэлийг онлайнаар хийж өгсөндөө холбогдлоо бид бүхэн бас одоо иргэдэд дэмжлэг үзүүлэх зорилготой мэдээлэл өгөх зорилготойгоор төрүүлжлэгийн нэгдсэн төв дээр одоо бас энэ шалгалт хийх иргэн хүн ирээд одоо өөрсдөө шалгалтаа онлайн шалгалтанда бүртгүүлэх юм нөхцөл боломжийг бүрдүүлээд одоо бид бүхэн бас ажиллаж байна. Хэрвээ иргэн та өөр одоо тэр бүртгүүлэх ямар нэгэн одоо бэрхшээл тулгарх юм бол энэ нэгдсэн төв дээр ирээд манай нэгдсэн төвийн хүмүүсээс зөвлөгөө аваад тусаа одоо ингээд тийм бас тоног төхөөрөмж компьютер техник хэрэгслийн бэлдээ тавьсан байгаа. Энэ дээр одоо ингээд зөвлөгөө аваад бүртгүүлэх юм боломж бас иргэдтэй одоо бас бүрдүүлж өгч байгаамаа. Төрийн албанд шалгалт өгөх иргэн нь Монгол Улсын иргэн байхад дээд боловсралтай байх, эрүүгийн хуульд заасан авилга албан тушаалын гэмт хэрэг үйлдэж шүүхээр ял шийтгүүлж байгаагүй байх, сэтгцэн өвчин нэмгэхгүй байх, цэргийн алба хаасан байх, тэтгэвэр нь тогтоолгох насанд хүрээгүй байх шаардлагатай юм. Ерөнхий шалгалтыг мэргэжил харгалзахгүйгээр ерөнхий шаардлагыг хангасан хүн бүрөөгөх боломжтой. Онлайнаар хийж эхэлсэнтэй холбоотой иргэдэд мэдээлэл өгөх зорилготой үйлчилгээний нэгдсэн төв дээр бүртгэлийг явуулж байгаа тул онлайнаар бүртгүүлэх боломжгүй иргэд үйлчилгээний нэгдсэн төв дээр бичиг баримтаагаар ирж бүртгүүлэх боломжтой юм а. Шалгалтын бүртгэл 10 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 30-ны өдөр хүртэл явагдаж, шалгалтыг 11 дугаар сарын 1-ний өдөр улс орон даяар эхлүүлж 11 дугаар сарын 25-ны хүртэл зохион байгуулах юм а.